Халдварт өвчин судлалын үндэсний төвийн лабораторийн албаны дарга Бөмбөлт гэртээ бид энэ удаа ярилцах гэж байна. За бүтэрийн сэдэв бол 3 дугаар тун ер нь бид нар яагаад хийх хэстэй юм бэ? Энийг нэг шинжилх ухааны үндэслэлээр бид бас мэдээлэл хүрэх зорилготой ирсэн байгаамаа. Ер нь олон улс өнөөдөр коронавирусын халдвар ямар байна? За одоогийн байдлаар бол Дельта вирусийн одоо тархалт дэлхийд даяар явагдаж байна. За энэ улс орнууд Франц, Англи, Испани зэрэг улсууд нийт хүн амынхаа 68 орчим хувийг 2 тонгийн вакцин жуултаа хамруулсан байна. Энэ улсуудад одоогийн Дельта вирусийн одоо тархалтын үед нас оролт бол маш бага байгаа нь энэ улаан өнгөөр харагдаж байгаа. Хүн амынхаа 2 тонгийн вакцин жуулт бага 20 орчим хувьтай байгаа тохиолдолд Дельта вирусийн тавлгаанд их хүнд өртөж нас оролтын тоо өндөр байна. 4.5 орчим өндөр. За энэ судалгааг Тэмүүлэн докторийн хийсэн судалгаа байгаа. 7 сарын байдлаар Монгол улсын нийт 34,501 хамруулж одоо тандалтын судалгаа хийсэн. Эндээс Монгол улсад хэрэглэсэн нийт 4 төрлийн вакцины дундаж дүнгээр авч үзвэл вакцины үр нөлөө 72%. За нас оролттаас бол нийт вакцины жуултын 92% нь Синофармын 90% нь одоо нас оролттаас одоо сэргийлж байна. Сэргийлсэн. Тийм. Тэгэхээр вакцин бол ажиллаа хийж байна гэдэг нь тас харагдаж байна. Одоо 3 дахь давлгаа яг манай оронд байна уу? Яг одоо энэ явж. Одоо энэ бол 10 сарын 22-ны байдлын зураг гэж байна. Ерөнхийдөө бол буурж байгаа юм шиг харагдаж байгаа. Гэхдээ энэ бол доктортой үргэлжлэнэ гэсэн урьдчилсан прогноз байна. Гэхдээ энэ бараг 12 сарыг дуустал үргэлжлэх нэ. Коронавирусын эсрэг вакцины дархлаа хэр удаан үргэлжлэх вэ гэдэг одоо асуултан дээр 6 сар орчим гэж олон улсын судалгаанууд байгаад байгаа. Гэхдээ сүүлд ийм судалгаа гарсан. Ер нь бол нэг 3-4 сар болоод л тодорхой одоо дархлал боодгаа. 3-4 дахь сараас буурч эхэлж гэнэ гэсэн юм дүн гарч байна. Тэгэхээр вакцины одоо дараа үүссэн дархлаа удаан үргэлжлэхгүй нэ. 3-4 сар болоод одоо дархлаа сэргийх тун авах хэрэгтэй болох нэ гэсэн юм олон улсын судалгааны үндэслэл нь энэ байна. Бид нар бол байнга вакцинтай амьдрах одоо шаардлага тулж байна. Одоо ер нь бол бараг коронавирусын халдвар чинь томоотой. Одоо томоогийн одоо нэг хэлбэр гэж. Тухайн үедээ дэгдэл байгаа үед вакцины жуулт хийч одоо түүнээс сэргийлэх, түүний хөнгөн давах, гард авах юм, гарч давах юм тактикаар ажиллахаас өөр аргагүй болчих. За Хятад ард улсын коронавак вакцины 2 дунг тариалснаас хойш 6 сарын дараа эсрэг биеийн төвшинг тодорхойлж үцхэд хангалтгүй төвшинд ингээд хүрч боодг. Тэгэхээр эхний 2 дунг вакцины жуулт нь ерхийдээ бол тархалсан ингээд буу. А тэр үед нь 3 дахь тун хийхэд эсрэг биеийн титр 3 дахин нэмэгдсэн юм судалгаа гарсан. А энэ буучлаа дархлал муу байна гэж бас хэлэхэд хэцүү. Яг энэ мөчөд 3 дахь тун хийж үтсэн. Цөөхөн хэдэн хүн судалгаанд хамрагдсан боловч 14 дахь хоногт эсрэг биеийн титрийг 554 хүртэл өсгөж чинь. Хоёр дахь тунгаас шиг баг 2 дахин илүү өсөж байна. 2 дахь тунгаа хийхэд ийм байсан бол 3 дахь тунгаа хийхэд ингэж өсөж шүү те. 3 дахь тун нэмэлт сон тунгаа хийсний дараа таны дархлал бол илүү одоо хүчтэй одоо сайжирч таныг жинхэнэ халдвараас хамгаална. За тэгтээ ингээд вакцины одоо нэмэлт тун хийснээрээ огт халдвар авахгүй гэсэн үг биш. Халдварыг авахгүй байх одоо арга чинь нөгөө бусад хариу арга хэмжээ. Маска зөө гараагаа зайгаа барих. Тэгээ халдвар ороод ирвэл одоо дархлал чинь вакцины хийлгэсэн учраас одоо богино хугацаанд вирусыг ялдилнэ л гэсэн юм тийм байна. Энэ дельта хувилбар гэж байгаа. Энэ ковидын дараагийн давлгаа бол 12 дугаар сар хүртэл үргэлжлэх юм магадaltaй байна. Үүнээс бид нэр өрсөн сэргийлэхийн тулд 3 дугаар түндээ зайлшгүй хамрагдах, зайлшгүй шаардлагатай байгаамаа. Одоо хөтөлбөр үргэлжилж байна.